Дансны хуулга унших систем гэж юу вэ? Та бизнес эрхэлдэг үү? Өөрийн орлогоо баталгаажуулах гэж их цаг зарцуулдаг уу? Эсвэл аппликейшнээс зээл авах гээд олон бичиг баримт бүрдүүлэх шаардлага гардаг уу? Бүрэн систем бол зүгээр нэг програм биш. Энэ бол таны санхүүгийн амьдралыг хялбаршуулж, цаг хугацааг тань хэмнэх ухаалаг туслах юм. Систем юу хийж чадах вэ? Эхнийх нь аппликейшн хэрэглэгчдэд зориулсан автомат шийдэл. Та манай аппликейшнээр дамжуулан дансаа холбоход л хангалттай. Систем таны орлогыг шууд тооцоолж, зээл авахад танд туслана. Хоёр дахь нь зээлийн эдийн засагчдад зориулсан бэлэн тайлан. Орлого зарлагын нийт дүн, сарын дундаж, зээлд ажиллах боломжтой дүн, бүх мэдээлэл нэг тайланд багтана. Гурав дахь нь бид орлогыг төрлөөр нь ялгаж чадна. Энэ бол зүгээр л тоо биш, харин ухаалаг тоо. Цалин, зээл, нийгмийн халамж, бизнесийн орлогыг ч таньж чадна. Дөрөв дэх нь та өөрийн санхүүгийн байдлыг графикаар харах боломжтой. Мөн гүйлгээнд хамгийн их ашигласан үгс, харилцсан дансуудаа ч харж болно. Бүрэн систем нь маш уян хатан бөгөөд та веб эсвэл аппликейшнээр ашиглаж болно. Цаг хугацаагаа хэмнэж ажлын бүтээмжээ нэмэгдүүлнэ. Орлогыг таних гурван давхар шүүлтүүртэй тул маш найдвартай.